Сайн байцгаана үзэгчдээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр та бүхэн түүхчдтэй ярилцсан. За миний иргэн тойронд бол сууж байгаа гурван хүн бол түүх археологийн хүрээлэнгээс ирсэн гурван доктор байгаа. Амбат доктор, Үлзийбаатар доктор, за Төрөбат доктор. Ийм одоо гурван хүн сууж байна. Биднэрт түүхэн үндсэний талаар, монголчуудынхаа талаар, монгол иргэншлийн талаар, юудний бидний эрхэмлэг зүйс хэрхэн өөрчлөгдөж байна уу? Хэрхэн одоо цаашаа энэ шин орж ирж байгаа соёл урсгалтайгаа зэрэгцэн явах вэ гэдэг асуудлын талаар ийм ярилцлага өрнүүлэх гэж энэ гурван одоо доктор хураад байгаа маа. Ер нь одоо манай монголчууд гэдэг чи одоо ямар асууд юм бэ? Тэ мэ? Энэ чиглэлээр монголчуудын энэ язгуур гарвыг жинхэнэ монгол соёл, монгол юм гэдгийг одоо хаанаас хайвал зүгээр үү гэж ийм асуултаар бол эхлэе гэж бодож байна. Одоо дэлхийд ер чинь хэдэн мянган үндэстэн угсаатан байна. За 2-300-аас шахам тусгаар улс байж 200-аад болсон. Тэр олон үндэстний ястнуудаас бүрдсэн тийм үү? Олон үндэстэн. Тэгээд тусгаар улс гэж байгаа шүү дээ. Байж байна. На энэ дундаас бол бас Монгол гэдэг нэг жижигхэн артын байна. 3 сая хувамтай. Сая 500 мянган км квадрат нутагт амьдардаг. Одоо дэлхийн хэлдгээр бол их жижигхэн гэдэг байгаа шүү дээ. Тэр энэ артны чинь өөрийнх нь язгуур тэр оршин тогтнох үндэс нь бол өөрсдийнх нь тэр уламжилж ирсэн хүчирхэг байдал дээр л тодгорлож байна. Тэгж жижигхэн болсон одоо 3 сая хүнтэй болтол жижигэрсэн мөртлөө хойд өмнөд төршүүдтэй газар нутгаа маш ихээр алдаж өгсөн мөртлөө тусгаар оршин байгаатайгийн учир нь бол тэр өөрийнх нь тэр Монгол гэдэг ард түмний өөрийнх нь язгуур мөн чанартай хүч чадалтай нь байгаад байгаа байхгүй юу? Хэрвээ тийм өмнөх зүйл байхгүй байсан бол энэ өдийн хэмжээний улс Монгол гэдэг үндэстэн бол байх ямар ч үндэсгүй байх болчих жоо. Монгол байтхаа одоо хэдэн 10 сая хүн амтай тусгаар тогтноогүй улс зөндөө шүү дээ. Гэтэл Монгол гэдэг нэр одоо хүртэл ингээд төр төлс бий болсон цагаас хойш л дэлхийн түүхэнд яригдаад л одоо хүртэл ингээд л яригдаад л байж байгаа нь бол энэ Монгол үндэстний нэг онцлог нь бол энэ. Ер нь энэ угсаагарлын асуудал бол маш эдгэртэй байдаг. Ягаад гэвэл угсаагарлын их үеийн дандаа сурвалжгүй байдаг байхгүй юу? Тэр үндэстэн чинь дөнгөж бүрлдэж штэ тий. Хүнээр бол нэг балчир нялх үе байна тийм ээ. Тэр үедээ бол одоо тэр өндөр соёлыг бүтээж чарахан амжаагүй байсан учраас сурулж байдггүй. Тэр одоо дөнгөж бүрлдэж байгаа үндэстэн маань бол бас хөршүүдийнхаа нүд хараанд өртөгдөж тэдний сурулж түүхэнд нь бол тэмдэглэж үлдсэн баг байдаг байхгүй юу. Тэгэхээр энэ бол ганцхан монголчууд тулгарч байгаач асуудал биш. Одоо манай хоёр их хөрш гэж бодъё. Орсуудын гарал үүслийн асуудал ч өнөөдөр хүртэл маргантай л байж байна тийм ээ. Одоо викингийн онл гэж хүчтэй онл байдаг тийм ээ. За славян одоо төвийн онл гэж бас байна. Маргантай хэр байна. За хятадуудын хувьд бол мөн адилхан одоо хятад үндэстэн одоо яаж бүрлдсэн энэ механизмыг бас л одоо хүртэл маргалдсан хэрэг байж байгаа шүү дээ. Хайсаар байна. Тэгэхээр манайхны хувьд бол энэ одоо бас шилэгдээгүй асуудал гэж үзэж болно. Тэгвэл манай Ахмад Эрдэмтэд одоо Гүнчин Сүхбаатар байд юм уу? Их насаг турш байд юм уу? Ирч замцхой байна. Гол одоо ноён нурууг гаргасан гэж бид нар ойлгодог. Энэ бол монголчуудын угсаа гаруулын ерөнхий схемийг гаргасан. Энэ бол хүнүү тэгээд дараа нь жужаанаар дамжаад язгуурын монголчууд руу орж ирсэн гэсэн ийм гурван үе шаттай юмсхийн байгаа шүү дээ. Энэ схемийг бол ерөнхийдөө барьж явдаг. За археологийн хувьд бол сүүлийн одоо 20 жил бол нэлээд ахиц гарсан. Ягаад гэвэл байгалийн шинжилх ухааны нэлээд их одоо харьцаатай олдтыг бол ашиглаж байна. Тэр дундаа одоо эртний удамшил зүй судлал тийм. Тэр нь одоо палеогенетик шилдэг. Палеогенетикийн судалгаа бол хүнүүчүүдийн хувьд бол нэлээд сайн хийгдсэн. 1990-ад онд Францтай хамтраад одоо Игэн голд нэлээд том судалгаа хийсэн. Тэндээс бол палеогенетикийн маш сайн найдвартай дээжүүд гарсан. Судалгааны үр дүн нь одоо хэвлэгдсэн байна. Эндээс харах юм бол монголчууд бол одоогоос 2000 жилийн өмнө одоо бидний өвгдөөс бидэнтэй адилхан ген одоо удамшлыг тээдэг хүмүүс амьдарч ижээ. Адил төрхөөсөн. Тий, адил ерөөсөө нэг удамшлын хүмүүс. Энийг бол одоо шинжлэх ухааны хэллэгээр сүүлийн 2000 жилийн дотор Монгол нутагт палео демографийн гэж байгаа хүн ам зүйн өөрчлөлт гараагүй гэж хүн ам зүйн нэг л гарвалт угсаатна. Аа тий, энийг одоо газар нутгт тий, инженеэр тайлбарж хэлэх юм бол хүн ам одоо бидний өвгдээс энд амьдарч ичээ. Хүмүүсчүүд бол бидний өвгдээс үүч. Энэ хооронд ямар нэгэн хувьсэл болоогүй гэсэн үг. Аа физик талаасаа тэр тийм ээ. Аа соёлын талаасаа бас байна. Соёлын талаас бол бид нар одоо бас 5000 жилийн хугацаанд бид нар соёлын хувьсэл хөгжлийг харах гэдэг юм. Энэ одоо археологийн
төрөө түүхийн археологийн судалгааны гол зорилго бол энэ байгаа. Эндээс бол харцсангуй бид нэр монголчуудын одоо энэ нүүдлийн бичээрийн мал аж ахуйдаар суурилсан энэ одоо өвөрмөц соёл иргэншил бүрдэн тогтох үндсэн одоо энэ одоо шатууд археологийн гол гол соёлоодыг бол ерөнхийд нь илрүүлээд за энэ чиглэлээр бол гүнзгийрсэн судалгаа явж байна гэж ойлгож байна. Тэгэхээр эндээс одоо манай үзэгч нэг юм ойлгосон баг. Хүн үгийн үлээс илүү тодорхойгоор монголчуудын гар бүл үүсттэй холбоотой зүйлийг холбон судлах буюу эртний гар бүлээ хайх одоо илүү том боломж байна гэж. Тэгэхээр одоо та нараас нэг асуулт асуумаараа. За хүн үгийн эзэнт гүрэн 2000 жилийн тэртээх төр тулс маань одоо хүртэл дүгэнд маргаантай байдаг нь төрөг гар бүлтэй буюу монгол гар бүлтэй юу гэдэг одоо маргаан байдаг. Энэ дээр та нар одоо манай үзэгчдэд ямар мэдээлэл өгөх вэ? Хүн бол бидний анхны одоо төр улс онцгой монголчууд өөрсдөө дүүлгээгүү. Тэгэхээр нийтээрээ хүнунаар бол монголчуудын үг өгсөн байна гэх. Гэтэл яг бидний амьдарч байгаа энэ монгол нутгийн хаал бол хаанаас бүөр одоо хуучин чулуун зэвсгийн доод үеий олдуурууд олддог. Тэ мэ? Хуучин чулуун зэвсгийн доод үеий гэхэр чи одоо хүн төрлөختний одоо дөнгөж Homo sapiens бий болж байгаа үеийн дурсуулууд манахаас байна шүү. Бид нар хаа хаанаас ирээгүй. Энэ нутгата үрсч бий болоод энэ нутгата амьдран суугаад тэгээд одоо өөр юм гисэн одоо өнөөгийн хэлээр бол монгол гэсэн үндэстэн үрсч үрлдээд ингэ байж юм. Байжлээ байсан гэдэг гоо шүү дээ. Тэгээд цаашаа бас хадлын шинжтэй асуулт байгаа юм. Өөрөөр хэлбэл ягаад энэ зөвхөн энд үүссэн энэ угсаатнууд одоо энэ 2 дугаар зуун баг одоо сүүлийн 2000 жилийн турш тайл морь унаал мал маллаа дандаг дандаг гэл ингээл давхиж явдаг хүмүүслийнд байгаад байдаг. Бусад газар тариачин болоод нүүдлчнээс өөр юм шилжээл ингээл явсааргаад дэлхийд ганцхан нүүдлч угсаатны үнэт зүйл дээр толгуурлсан тийм өөрийн үнэт зүйл оршин тогтноо чанараа тодорхойлдог ганцхан улс байгаад байдаг. Энэ их сонирхолтой. Яг л дандаа л малчд л энд байсан. Энэ талаас нь одоо авч ярих юм бол ямар байна? За Монгол нутг бол одоо мал аж ахуй бас үүслийн нэг төв гэж одоо манай судлаачдаар мал аж ахуй томоохон эрдэмтэд бол хэлдэг л дээ. Одоо байгаа хэрэглэгчүүд дээр авч үзэх юм бол одооос 5000 жилийн өмнө одоо манай Төв Ааз Монгол улсын нутг дэвсгэрт маань мал аж ахуй одоо бэлчээрийн тэгээд тэр дундаа нүүдлийн мал аж ахуй бол анх нэвтрэн орсон байна. Энэ шилжилт явцсан байна гэж үзэж байна. Тэрнээс хойш бол энэ нутг дээр амьдарч байгаа өнөөдрийн хүртэл эн одоо хүн ардын үндсэн эрхэлж байгаа аж ахуй бол мал аж ахуй хэрэг биш тийм. Тэгэхээр бас түүх археологчдын бол судалгааны бас нэг ноён одоо нуруу бол одоо мал аж ахуй асуудал байна. Мал аж ахуй. Тийм үндсэн одоо аж ахуй. Энэ аж ахуй маань өөрөө одоо нүүдлийн мал аж ахуй маань онцгой өвөрмөц юм амьдралын хий маягийг тодорхойлдог. Тийм ээ. Энэ нүүдлийн соёл иргэншил гэж хэлээд байгаа. Энэ маань бидний бото сүүлийн 5000 жилийн түүхийг тодорхойллоо шүү дээ. Ингээд хүн төрөлхтний үндсэн одоо амьдрдаг хоёр үндсэн хий маяг сууршмал газар тариалан нүүдлийн бэлчээрийн мал аж ахуй хоёр дээр тулгуурсан хоёр өөр юм одоо соёл иргэншил бүрдсэн байна. Энийн нэг нь бол бид нэр одоо голлож тээгээд явж байна шүү дээ. Чухамдаа энэ Монголын нутаг дээр яагаад энэ он удаан жил гэдэг юм өн эртнээс хавхлаад цэвэр нүүдлийн гэдгээр ингээд оршин тогтноод ирвэ гэдэг нь мэдээж нэгдүгээр хамгийн дөрөнд бол энийг бодоход энэ цаг ууртана. Хүрээлэн буй орчинтойгоо холбоотой. Энд оршинд сууж исэн хүмүүс энэ нүүдлэн мал аж ахуй эрхлэх нь хамгийн тохиромжтой байсан. Тэгм учраас энэ өнөөдөр болтол үүсэж ирж байна гэж хэлж байна. А энийг өнөөдөр болтол бол яг нүүдлийн соёл иргэншил гэдэг талаас нь бол хүмүүс хүлэн зөвшөөрөхгүй байсан юм уу? Тэгм үү? Энэ бол ойлгохгүй. Ягаад гэвэл энэ нүүдлийн иргэншил гэдэг имийг тэр суурин гэдэг өөрийн тэр улс орны өндөрчний хөгжиж ирсэн тэр үе шат эволюцаар исхэмлээд хардаг. А тэрэнд тэр шалгуураараа тэр шалгуураар нь харах хэрэгтэй нөгөө нүүдэлчдийн маань тэр тогтмож ирсэн энэ юм маань ерөөсө таарахгүй тохирохгүй. Нөгөө хятад сургуулж гэдэг маань хятад тэр үеийн хятадын эртний түүх дэвтэрлэгчд түүхчд биш юм чинь дэвтэрлэж байсан хүмүүс. Ичгтээ яад түүхтэр энэ илчилгүй эрм талд гэж хоол ундгүй ус ундгүй юм үүтэн талд энэ хүмүүс малаад байгаа юм. Оромжоо чир мөнхийн тэнүүчлж идэх хүмүүс гэж бичсэн. Малаа дагаж явдаг. Дагаж явдаг. Сэмацианы түүхэн тэмдэглэл энийг ингээ гарах. 2200 жилийн тэр. Тий, тэртээ. А гэтэл оны үзэл онол ялангуяа Европ төвд одоо энэ эрдэмтдийн бичдэг, онолчдын бичдэг юм дээр бол нүүдлчд хинбэ гэхэлэр сүүлд энэ нэвтрүүлгийг харлаа л да. Нүүдлчд хинбэ гэхээр
нутаг ус бэлчээр хайж байрын суудгүй орох орон одоо өмсөд зүүх юмгүй ингээд хязгаарыг одоо тэнүүлчилж явдаг одоо тэнүүлч ийм хэлбэрийн хэм маягтай хүмүүсийг нүүдэлчд гэсэн байна. А тэгээд энийгээ цаашдынхаа онолд үзэхдээ нүүдэлчд бол бүдүүлэг зэрлэг энэ бол иргэншээгүй гэж. Тэгэхээр энэ одоо нэг юм да бол дээрэнгүй үзэл юм уу онол юм уу? Юу юм? Чинь үл ойлгосон. Бидний мэдэхгүй байгаа байхгүй юу? Нүүдлийн мал аж ахуй эрхлэх тэр шинжлэх ухааны ойлгоогүй байхгүй юу? Одоо жишээлбэл ингэж ярьдаг хүмүүс жишээлбэл бог мал тийм үү? Хонь ямаа хоёр яагаад заавал хамт ирчих ёстой юм бэ гэдгийг мэдэхгүй шүү дээ. Тийм ээ. Ерөөсөө тэгээд дээр нь бидний нэг том алдаа бол бид өөрсдөө энэ нүүдлийн энэ иргэншлийг хоцрогдлоо гэж харддаг. Ерөөсөө тэр анх монголчуудыг тодорхойлж одоо орчин цагийн шинжлэх ухааны тийм ээ зохиолд оруулж тэр тодорхойсон хүмүүсээс эхлэх хэрэгтэй юм шиг байна. Тэд нэр одоогийн одоо энэ нүүдлийн тухай ойлголтыг бүрдүүлсэн хүмүүс байна шүү дээ. За тэр усууд дотор жишээлбэл хамгийн анх 13 дугаар зуунд анхны контактууд бий болсон байна тийм ээ. Монголын эзэнт гүрэн байгуулагдсан. За тэд нартай холбоо харилцаа тогтоох шаардлага гарсан байна. Ингээд Евразийн нөгөө булангаас тэр Францаас тийм ээ. Ичнэр сувж эхэлж байгаа шүү дээ. За Брубру, Плана Карпини гэдэг цааш олон хүн цувна. За тэд нар орж ирээд бол Монголын эзэнт гүрний нутагт орж ирэнгүүтээ үнэхээр юм том шокнд орж исэн байна. Цоош нь ертөнцийн орж ирж байгаа юм гэдэг тийм өөрөөхөө тэмдэглүүд бичээд байгаа шүү дээ. Энэ бол цоош нь өөр оخت өөр ертөнцийн бидний мэддэг энэ христийн шашинд энэ соёл иргэнсэн энэ ертөнциос оخت өөр ертөнцийн гэж байгаа. Тэгэхээр тэдний одоо энэ христийн одоо үзлийн төв болгосон Европ төвт энэ онлын үүднээс бол Европоос бусад христийн шашинтнаас бусад бүх ертөнцийн бүдүүлгүүд байгаа шүү дээ. Тэр л одоо тэр төл локкороо хардаг тийм ээ. Энэ локкороо хараад энэ бол бүдүүлгүүд зэрлгүүд гэдэг нэр томоо хэрглэж байгаа. А үнэн хэрэг дээрээ тухайн үеийн одоо Парис ямар байсан? А тухайн үеийн одоо Хувлан хааны Хамбаликот ямар байсан? Ямар байсан? Тэнгэр газар шиг юм байгаа шүү дээ. Парисыг бол хажууд нь тосон гişилж болно тийм ээ. Тосон гişилж болно. Ийм байсан. За энэ маягаар бол бас 17 18 дуус Монголч яг жинхэнэ монголчууд бол анхны орсуудтай болон өрөндийн одоо судлаачтай анхны контактанд дахиад орж ийна тийм 17-р зуунаас. Бас орж ийна. Мөн л адилхан. Мөн л адилхан. Яг л тэр уулаараа хараад байгаа. Яг тэр үзлээр хараад байгаа. Өөрсдийнх нь одоо хевсэн ертөнцөөс өөр ертөнц амьдарч байж болно. Тэр одоо хатуу ширүүн байгаль орчинд дасан зогц хамгийн оновчтой нэг хэлбэр нь ийм нүүдлийн мал аж ахуйтай тулсан ийм соёл иргэншил байж болно гэдэг тэр ерөөс хүлээж хэрэг. Энэ одоо сэтгэлгээний асуудлаас болоод бидний талаарх энэ одоо юу гэх юм жаахан одоо гажиг ийм буруу ийм төсөөллүүд бий болоод тэр нь одоо энэ ном хэвлэлдэр ороод тэгээд эргээд бид нар тэрүүгээрээ өөрсдийгөө үнэлэх гээд байгаа нь бас одоо өөрсдийгөө эзэн нөөц бидний сэтгэлгээний бас алдаа гэж байна. За тэгвэл энэ дээр нэг юм асууя. Мэдээж хэрэг та нарын ойлголтоор бол ойлголтоор гэж одоо эрдэмтэд ойлгож байгаа хоёр иргэншил зэрэгсэн оршиж байна. Бид нь тэнд сул дорой юмч бий даваа талч бий. А ер нь зүгээр ол одоо даваа тал юу вэ? Жунхан юу вэ гэд нэг Жунхан юу вэ гэд нэг хятад тайган хүнүүгийн лавшин шаниугийн өргөнд байсан. Тэр хүн бол одоо 2-3 үндсэн тезис одоо үндсэн одоо санаа гаргасан шүү дээ. Юу нь одоо хүнүүгийн даваа тал вэ гэдгийг Жунхан юу тодорхойлж хэлсэн байна. Тэр хятадын хүнүүчүүд нийлээд хятадын нэг мужийн дайтай олон биш ээ. Цөхөө. Та нарын гол давуу тал бол одоо мобилний хөдөлгөөнтэй тийм ээ. А та нарын гол давуу тал бол төсвөр хатуулжлтаа. Та нарын гол давуу тал бол ирэмгийн догшин аринчтай. Зөвхөн тийм ээ. Ийм байна. Хятад маягийн зан заншлыг авах юм бол энэ бүх чинь байхгүй болно. Ингэсэн тохиолдолд та нар хятадын нэг можийн байтаач биш учраас хийчих болоо гэж хэлсэн байна тийм ээ. Энэ одоо үүнтэй адилхан бол бас хэд хэдэн жишээ түүхэнд бол тэмдэглэгдсэн шүү дээ. Тэгэхээр энэ манай нүүдлийн бол одоо тэр давуу тал гэж нэрлэдэг байгаа энэ зүйлүүдийг бид нэр өнөөдөр ч гэсэн бас санаж сэтэж явах хэрэгтэй юм байна. Манай бид нар язгуур үндэс юу вэ? Тэгээ ер нь бол түүхээ бид нар өөрсдөө судлахгүй болвол түүхээ өөрсдөө ухамсарлахгүй болвол таны түүхийг бичих хүн олдно гэж байгаа юм тийм. Тэгэхээр бидний түүхийг бичих өгөөд бидний түүхийг аль хүснэрээ гоёлох ийм орлого бол хэзээ нэгэн бид нэр дамжуулж аваад тэгээд тэрийг одоо өндөр нэр хүндэд найдаад итгээд ингээд явдаг. А энэ бол одоо манай түүх судлал юм уу ер нь нийгмийн ухаан судлал ер нь нийгмийн сэтгэл зүйн бас нэг одоо тулгуурсан нэг сорил байх гэж ойлгож байгаа. Тэгээд энийг гэтлэн давх хэрэгтэй. Өөрсдийнхөө үнд цүлийг бол өргөмжлөх хэрэгтэй.
өөрсдийнхөө юмыг бол өөрсдийнхөө сэтгэлгээгээр судлах хэрэгтэй. Нэг сонин юу вэ шүү дээ. Европ ширгэн мандалтай үе 15 дугаар зууны үе л чинь тийм ээ. Тэр үед хоолны хэрэгсэлтэй болсон. Халбах сэрэ утгатай болсон. Тэгээ язгууртнууд нь тэрийгэ хэрэгэлж сурахын тулд нөө ядуу шасаа ялгарахын тулд тийм ээ. Толгоон дээр ном тавиад хоёр суганда ном авчвал сууж байгаад нөгөө халбах сэрэ гэдэг тэр шин одоо манайхаар одоогийнхоор бол инновац болж байна. Технологийн том дэвшин шүү дээ. Тэрийг хэрэгэлж нөгөө хоолоо идэж сурахын тулд тэр номоо унахгүйгээр халбагдаж иддэг байсан. Яг одоо цэмцгэр ингэж сууж цих сууж ээж цих сууж толгоо өөхөхгүйгээр тэр зэвсгийг багжийг ашиглаад амруугаа хоолоо ийх шүү дээ. Энэ бол тэр үед маш том дэвшил байсан. Бид ядуус буюу энгийн ардаас ялгах юм энэ гэж хэлсэн. Тэгтэл нөгөө нүүдэлчд буюу тэр шаттын эртний түүх төвтөрлөгчдийн буруутан буруугаас болоод нөгөө зэрлэг үдүүлэг гэдгээр дуудаж ирсэн хүмүүс хавьсан 2000 жилийн тэртээ байсан. Халбахтай байсан. Халбахтай байсан. Одоо манай археологч гаргаж ирсэн. Халбахтай байсан. Халбахтай байсан. Тэр шор байна тий. Шортой байсан. Өөр юм гэсэн аюултай. Биендээ аваад явдаг тийм ээ. Саяхны хүртэл бид нар биендээ өөртөө аюултай. Аюултайгаа явдаг байсан. Ер нь бол Европчууд л өөрсдөө бүх дэлхийг бүтээсэн юм шиг бичдэг түүх. Хятадууд одог баг хамгийн эмийг л дандаа нээсэн юм шиг бичдэг түүх. Энийг ханан үзэх цаг бүх түүхүүд ингээд харилцсан ингээд шинжээд ирэх тэр бий болно гэж нэг эрдэмтэн хэлсэнтэй бол санал бас нэг байна л да. За тэгэхээр нүүдэлчд ийм хүмүүс байжээ. Төрөн одоо төр хотын хэлдгээр бол ингээд нүүдэлчийн зан төрхийн талаар зарим зүйл гарлаа шүү дээ. Тэмдэглэл дотор ялангуяа одоо төрүүчийн өрөөбрөө хинтрийн тэмдэглэл энэ төр эремгий зоригтой дайчин төсвөр дэвчээртэй зочломтхоо найрсаг шодрог үнэнч сониуч гэдэг одоо хэдийн юм манай монгол хүний одоо гол нэг зан төрхүүдийг эерэг талаас нь тодорхойлох гэдэг юм юм баг. Эдгээр шинж чанарууд бол одоо монгол хүний үндсэн одоо шинж чанарууд байж болох уу? Энэ зочломтгой дайламтгой тэгээд их тусрахыг тусч гэдэг юм маань нөгөө л нүүдлийн мал аж ахуйтай холбоотой. Тийм хамтаа аж ахуй. Нүүдлийн мал аж ахуй гэдэг чинь нэг хүн нэг айл ингээд дангаараа ингээд нэг үйлдвэрлэгч болдог ч гэсэн тэр хажуу айл сахалтын хүмүүстэй нийлж ээж нөгөөдөө тусалж ээж сая оршин тогтнодог. Тийм учраас тэр хүн зочломтгой байх ёстой. Талын ёс энэ бол. Өнөөдөр би чам тусалсан маргааш чи надад туслана. Тийм учраас тэр заншил болж байна. Тэр бол заншил болсон. Энэ бол амьдралын гол их ус үндэс нь явж байгаа учраас хүссэн үсүг бид зочломтгой байх ёстой. Нэг үсгийн цаад үндэс. Цаад үндэсэнд явж байгаа. Зочломтгой чанарын тухай мөн одоо 17-8 дугаар зууны үед явж ирсэн жуулчдын тэмдэглэлээс харахаар айлд хоол идээд зочлуулад айл болгон ороход бол заавал хоол идээд ээж хийх юм. Үгүй бол одоо заавал одоо хонуулах. Энэ бол ямар ч одоо аяны хүн ирсэн л бол хонох ёстой гэж тэд ойлгодог. Харин энэний дараа нь баяр талархал илэрхийлэх нь илүү цаагч. Бид ийм л байх ёстой. Ийм л байх ёстой ийм байж ирсэн. Байх ёстой хэв юмны төлөө талархал илэрхийлж байх шаардлагагүй гэсэн. Хөлөөний хүн хотод орж ирээд нэг айлын хаалга тогшоод нэг цаа угаад гараа гээд яах вэ? Одоо хэцүү шүү дээ. Одоо би ч гэсэн л одоо орохгүй чинь танихгүй. Хэн байл гэдэг юм уу? Хэн байм байл яа. Тий. Яг гэж байгаа. Монголчууд ингэж өөрсдөө хөдөө болвол гэхгүй шүү дээ. Бид нар хөдөө машинтаа явж байгаа л захын айл дуудаг шүү дээ, тийм үү? Тэгээд ороход яах гэж яваа яа юу асуудаггүй шүү дээ. Шууд ороо цайлж өгөөд явдаг. За одоо өөр эргэншлийн ялгаа гараад байна. Ингээд энэ метр Монголын тухай яриад байх юм бол бид зөндөө юм ярих юм. Одоо би дараа нэг дараагийн сэдв рүүгээ та бүхний хандуулъя гэж бодож байна. Энэ ямар сэдв байх вэ гэхэл зэрэг монголчуудын одоо уугуул сүтлэг бишрэл юу юм? А тэр нь өөрөө цаашаа тэгээд явах үнцэнд зүйл мөн үү? Орхиод явах зүйл мөн үү? Бөө гэдэг нөгөөт нь тэнгэр сүтлэг гэдэг тийм ээ. Энэ уламж сүтлэг бишрэлтэй холбоотой зүйл дээр юу хэлмээр? Зүгээр би хувьд бодож явахад бол шашин сүтлэг гэдэг бол үндсэндээ таны мэтгэл байгаа шүү дээ. Тэнгэрсэн. Тухайн аль ч ард түмний л өөрийнх нь одоо бий болгосон гүн ухаан шүү дээ. Тэн дээр зөөрөлсөн янз бүрийн үзэл бодол. Сургаалууд, номлолууд ингэ явдаг. Айлч үндэстэн тэр суурьшсан ч бай, эргэнсэн ч бай. Эхлээл анх бүгдээрээ л бөөмөргөлтөв байсан шүү. Тэнгэр шүтлэг. Марайхны тэр тэнгэр шүтлэг бол өөр юм шүү. Монголчуудын хувьд бол яг тэр ахуйтайгаа холбогдоод, тэр байгальтайгаа холбогдоод, тэр байгалаасаа шууд харьцж явдаг шүү дээ. Нэг хараад ч юм шиг зүйл эзэгнэж байгаа юм шиг тийм цас зууд ган. Тэгээд тэр малын бэлчээр хуваарлал янз бүрийн юм чинь тэнгэрээс
шалтгаалж идэг. Амьдралын хэмнэлт хэмнэлээ зохицуулдаг. Тий. Бүх хэмнэлээ зохицуулж штэ. Тийм учраас тэнгэр нараа цараа. Одоо биш шүтдэг тийм үү? Одоо хүн үгүй хаан гэдэг чинь. Нар сар болвол эртний нар наранда үдэш саранда мөрөгдөг. Гэхдээ энэ чи байгальтаа шууд тарьчих штэ. Хэлбэр нь. Тэг сурвалжтар угаас тэмдэглэсэн байгаа. Хүн үгийн шаны өглөө наранд үдэш бол сар нь мөрөгдөгөө гэдэг тийм. Энэ бол зүгээр тэр хүнүүгийн шаню маань өөрөө төрийн эзэн. Тийм учраас төрийн тэргүүн бөө болно. Тийм ээ. Тэгээ энэ бол хожим Монголын одоо эзэнт гүрний үед одоо бүрэн төгс хэлбэрээ олсон тэр тэнгэризм гэж үзэл байна, тийм ээ. Энэ бол тэнгэр шүтлэгийн, тийм ээ. Энийг бол анхны илрэл одоо нэлээд хэлбэр дүрсэн олсон байгаа зүйл гэж ойлгож байгаа. Тэгээд хүнүүг хүмүүс бол одоо нас барахтаа ушин дээр одоо толгой талдаа нар сар хоёрыг тавьдаг. Залдаг байна, тийм ээ. А өндөр дээд хэргэм зэрэгтэй язгууртан баян чинээл хүмүүс бол алтаар хийж тавина. За тэгээд нийгэм зэрэгтэй хүний хөрөнгө чинээс шалтгаалаад хүрлэр төмөрөөр одоо хамгийн доор зэрэг зандаанд ороод ирэхээр бүр үүсээр хайчлаад ингээд хийгээд тавьчихж байгаа шүү дээ. Энэ хүн бол одоо хүний хүн гэдгээ илэрхийлэх тэмдэг юм. Тийм учраас яг энэ одоо үзэгдлийг археологийн энэ үзэгдлийг би бол энэ хүнүүгийн тийм ээ төрийн үндсэн бэлэг тэмдэг бол нар сар хоёр байсан байна. Энэ одоо их тэнгэр шүтлэгийн одоо тэр илэрч байгаа хэлбэр нь тэр шүү дээ. Энэ символууд нь. Энэ символ бол хадгалагдсаар байгаад маш эртний уламжлал хадгалагдсаар байгаад магадгүй одоо өндөргийн зан мацрын үед манай соён бид залагдаад. Тэгээд одоо хүртэл манай төрийн үндсэн бэлэг тэмдэг бас нэг байна шүү дээ соён байна тийм ээ. Ингээд явж байна. Тэгэхээр энэ тэнгэрийн шүтлэг бол энэ бүр бөгөн шашин бол өөрө хүрлийн үед бүрлж бий болсон гэж үздэг тийм ээ. А Монголын Төв Азийн одоо Монгол өв монголчуудын бөгөн шашны одоо үндсэн хэлбэр бол тэнгэрийсэн гэж ойлгож болно. Энэ бол 13 дугаар зууны үед бол дэлхийг монголчууд ноёлж явах үед бол тэр бүх шашнаас дээгүүр тавигдчихсэн зүйл шүү дээ. Тийм ээ. Монголын хаадууд бол олон газар очиж хаан сэрэн суусан. Одоо ойрхон орондод далын шашинтнуудын орчинд суусан байна. За Оросын одоо өмнөсхийг эзэлж аваад одоогийн тал нутгийг бол эзэлж аваад суусан. Хятад байна ингээд. Аль ч газар бол энэ тэнгэрийн үзэл бол тэнгэрийн шүтэх ёс бол одоо гол үзэл суртал нь байсан гэж үздэг тийм ээ. Тэгээ насар эртний уламжлалтаа энэ шүтлэг үйлшил ертөнцийг үзэх үзэл маань одоо манай энэ эртний одоо орт хүмүүс бол уламжлал болж хадгалагдж ирсэн байна гэж болж байна. Дженкинсон гэдэг жуулчин явсан байна. Дараад нь Николас Витсон тэр Голландын худалдаачд ингээд явж байхдаа тэмдэглэсэн тэмдэглэлүүд байдаг. Ижил мөрний тэр хавд суурч байгаа тэр нүүдэлчдийн битчин л да. Энэ бол нөгөө нагайчууд. Нагайчууд. Нагайчуудын дунд тис өөр хэсэг хүмүүс байна. Тэгээд эдгээр яадаг байна гэсэн. Энэ хүмүүс бол мод, чулуу, уул, ус, тэнгэр юулэн бүгдийг нар сар бүгдийг амьд гэж үздэг тэр бүхэндээ мөрөгдөг. Тэгэхээр эртээр үеэс л монголчуудын уламжилж ирсэн юм юу гэхдээ байгаль дэлхийгээ шүтэж ирсэн юм. Тэр тэнгэр гэдгээ шүтэж ирсэн. Мөнхд тэнгэр дээр орчиж үүдэг. Эцэг тэнгэр, эх дэлхий гэж хэлдэг байсан. Энэ үзэл явж. Ер нь монголчууд энэ байгаль дэлхийг шүтэхдээ ямар зан үйл дэлхийн ертөнцийнхээ юугаар яаж харьцаж гэнэ гэж одоо үздэг байсан юм. Энэ талаар бол одоо сурвалж төв хэлдүү юмд одоо дурдсан юм юу байна? Нууц давчаалаа шүү дээ. Одоо хамгийн бидний сайн мэдэх. Чингис хаан Бурхан Алтан дээр гараад дайн байлдаа хийхээ өмнө Алтан улсад айлхаад өгөн хамгийн төгөлөө тийм үү? Би өөрөө ингэж одоо үндсэндээ дайн байлдаа хийгээд тэмдэглэлүүд автсангүй шүү одоо. Өөрсдөө тэд буруу хэрэг хийгээд тэрийг би эсгэхээр явлаа. Та энийг одоо зөвшөөрүүл гэж байгаа шүү дээ. Зөвөртэй тийм үү? Тэгээд Бурхан Алтан уулан дээр бүсэ. Хүзүүгээр гэдэг нь тэгээд одоо алгаагаа авч байгаа. Алгаагаа тавиад тэгээд өвдөг зөхөр цуугаад хоёр гараа ингээ өргө тэнгэрт ирсэн байдаг шүү дээ. Энэ чинь бол тухайн үе тааны л одоо хийсэн шин юу өшөөл бах л да. Тэр чи өмнөөсөө нөгөө хүнөөг үеэс л уламжлал ирсэн тий. Тэгэхээр ясна. Одоо тийм л юм байж явсан байна. Төрүүн одоо хөтлөг нь тэр Ганбат доктор хэлчихлээ. Тэр Уинштейн үлээ. Ямар судалгаа зүйлээ? Николас Витсон явсан. Николас Витсоны газрын Николас Витсоны газрын зураг дээр та төрөө үзүүлж байсан тийм. Тэр модонд ууланд одоо ингээд хоёр гараа алдлаад ингээд одоо Николас Витсоных чинь 17 дугаар зууны 1664-65 онд явж исэн Голландын худалдаачтай. Тий, 17 дугаар зууны үед тэнд одоо өөр шүтлэгт улсууд
ингэж гараа алтлан модонд одоо мөргөж байгаа юм зэрэг тийм ээ. А гэтэл нууц төвчөнд 103 дугаар зүйл шиг санаж байна. Бурхан халбанд бүсээ гэлтрээд тэнгэр нарандаа ингэж мөргөлөө гэж. Хүнүүн нар сарыг одоо мөргөдөг байлаа гэж. Содрын чуулганд мөн бий. А гэтэл иймэрхүү юмыг манай Монголын юм биш ээ. Одоо тэр би юу гэж хэлэх гэдэг нь Монгол улсын ерөнхийлөг шийдэн жилийн өмнө Монгол ёслогоо гэж нэг юм гаргалаа. Тэгээ нэг Монгол ёслогоог одоо ингээд гараа үргэж ингэж яасан нар ингэж Монгол ёслогоо хийя гэж. Тэгээ одоо саяхан нөгөө шуугаан болоод нэг мөнгө нөө ямар гэнэ урсгалын нэг талар нэг иргэний шуугаан болоод өнгөрөө дээ. Энэ дээр оо энэ одоо ерөөсөө энэ монголчууд л тэр мөний ямар ёслолдөг юм байна. Энэ дэр гэж. Тэгэхээр ингэж хэлбэрэх явдал байна. Энэ ёслогоо одоо чинь ийм ёслогоо Монголын мөн үгүй шүү. Энэ бол эртний үеэсээ л ерөөсөн монголчуудын ёслого байсан. Монголчууд хятадын дүүгэн сургуульд тэр Симацаны дүүгэн тэмдэглэлд хүннүү нарын одоо зочил дайлж байгаа тэр уул усандаа мөргөж шүтэж байгаа тухай өгүүлж исэн тэмдэглэл. За тэгээд сүүлд нь тэр Дженкинсон Английн дипломатчууд тэр уг нь олон санаа нь хятадтай нөгөө торгоны замыг хайж олж холбоо тогтоох гэж исэн хүн. Тэгээд тэр хүн гэж Каспийн тэнгис хардлаан тэнгисийн дагуу явж нилээн тэнүүлчилж бидэрч яваад сүлдээ оллгоо буцсан. Тэгтээ ганц гоосон буцаад яах вэ гээд тэнд зоршин сууж исэн хүмүүсийн талаар тэмдэглэл хийсэн. Зангуулын тэмдэглэл. Зангуулын тэмдэглэл хийсэн. Инний дараагаар 1664 оны үед тэр Роб Николсон гэдэг хэмлээ. Вицэн. Одоо явж өнгөрч шүү дээ. Тэгтээ тэр хүн Христофор Колумб Дэлхийг нээлээ гэдэг шинэ ертөнцийн нээлээ гэдэг шиг том нээлт хийсэн шуугиан тарьсан Европ руу. Их газрын гүн рүү. Их газрын гүн рүү яваад тэр огт мэдээгүй танаагүй юмнуудын бүгдийг зураа тэмдэглээд гаргаад ирсэн. Тэгээд тэр газрын зургийн нэг сони юмны үхтэр тэр чинь нөгөө тайлбартай явж. Тийм тайлбар. Одоо өөрхий тэр нэг хэдэн хоёр хүн ингээд сууж байгаа нэг нь алгаа хавсраад намжчлан сөхөрсөн байгаа нөгөө нь гараа аллаа дээш ингээд харуулсан байдлаа ингээд зурцсан байгаа. Тэгээд тэрийг бичсэн байгаа. Энэ хүмүүс уул усандаа мөргөхдөө тусгайлан овгор Хорондор юм өндөрлөг газар. Өндөрлөг газар юм уу? Эсвэл одоо нам тэгшин газар бол шороо тусгайлан овоолж байгаа голд нь шон заогоод гэж. Мод заогоо. За за. Тэгээд тэр модныхоо үзүүрт нь улаан даав уунжуулна. Үгүй болвол улаанаар бодсон байх. Энэ юу илэрхийлж гэнэ үү? Нарыг илэрхийлж гэнэ гэж. Энэ хүмүүс нарандаа мөргөхийн тулд тэр тусгайлан энэ овоо газар бэлддэг байсан гэж. Ингээд тодорхой бичээд өгсөн. 17 дугаар зууны Энэ хүний одоо тэмдэглэл бол монголчуудын уламжлал дээр улхан давцаг газруудад сагалгар модыг дахиж тэгээд одоо нөгөө тэнгэртэйг айрцдаг байсан тэр ёслын үйлдэлийг бол яг л одоо этник дүрслэгээр ингэж хийсэн байж шүү. За тэгээд за одоо энэ бол одоо монголчуудын язгуур мэнчлэгээ байлбал тэр Монголын ерөнхийлөгч одоо монгол ёслогоо юм а гэд ингэж байсан юмыг бол ерөнхийлөгч бас юу гэж хэлсэн байноу гэхээр хүнүүгийн тухай жүжиг Хүнүүгийн домог гэдэг жүжиг театр тавигдхад тэндээс Монгол ёслогоо их сайн манай уран бүтээлчд судлаад энэ Монгол ёслогоо гэдгийг тэр жүжигэн дээрээс хараад монголчуудаас санд болгосон хэрэгэ гэж ингэж хэлсэн байгаа юм. Тэгээд судлаа тэр уран бүтээлчд нь ч гэсэн одоо бас төвчдтэй амтарч ингэж яасан байлгүй. Энэ мэтэр манайхан өөрийнхөө юмыг гадны юм гих. Ийм юм зөндөө байна. Хуучин Монгол хүн юу нь яаж хоорондоо мэндэлж хүндэлдэг байсан юм бэ? Одоо та бид хоёр бол уулзвал ингээл гар барайл мэндэлдэг. Энд чинь гар барьдаг энэ төрөө чинь одоо хөөтөл байсан уу гэдэг чинь тест. Бүдүүлэг ялх гэдэг байсан биз? Тэ. Ерөөсөө л зайнаас бид төрөө нэг монгол хүний гүн ухаан яриад байгаа даа. Монгол хүний философи хотцсон хүнийхээс их өөрөө гээд. Тэ. Одоо хөдөөр явж байгаа хоёр морьтой хүн бол зөвдлийнхаа хөлийг мутлал үүсэн шүү дээ. Мэдсэн. Сайн байна. Танд хүндлэл гэсэн үг тийм биз? Ян зүр хөө штэ. Тэгээд ганцхан одоо бид нэг нөгөө ухтан зологдог ёс чинь нөгөө зологох. Гар зүр хоёр гараа одоо жишээ хоёр ингээд яг энэ тохой төш. Тохой төш штэ чинь би юуны тохой төш. Би таныг би таних гэдэг үг штэ. Тохой төш би юуны төш дэмж явна гэсэн мэдчилгээл явж байгаа штэ. Өөр ирчлээ штэ. Юуны үед ч гэсэн 20 гэдэг оны үед зологоо гэж зөндөө өгөө байгаа штэ. Орсууд одоо Монголд орж ирээд тэгээ нөгөө ингээ гар барих гэхэл лам нар гараа ингээ арталтаа нуугаад ухраад байдаг. Нөгөөдх нь одоо тэр их муу ёрын буруу
ёслого хийх гэдэг байгаа учраас дайлж байгаа хэрэг л байна. Алга тасрах юм чи бүгд буруу юм шүү дээ. Алга тасрах чи одоо нөгөө энэ юм гэдэг. Буруу юм байна. Англиан арим колоничлох гээд одоо орж ирж байгаа. Төвдүүд алга ташаад байсан. Англичууд баярлаад байдаг. Бид нэрийг талархан ухтаж авчихсан гэдэгсэн. Гэтэл нөгөө муу юмыг зааж. Төрийг үргэж ийсэн. Уг нь том хийгээд байгаа шүү дээ. Тэг Монголчууд ч гэсэн дан нар одоо ингээд ялгаа шүү дээ. Одоо ийм соёлын ялгаанууд байна тийм. За тэгвэл бид өөрөмжлөл байгаа. Энэ яагаад би зохисхан ийм юм ярьж байгаа юм бэ гэхээр за одоо Монгол улс ингээд цаашид уламжлаасаа ямар үн цэнцэлүүд авч яваад бусдын иймийг одоо шингээгээд ингээд явхад энэ үн цэнцэлээ тээж явхад одоо ер нь юу анхаарах ёстой вэ? Жишээлбэл одоо сая бинчилгээгээл төгчлөө олон юм дээр ярих юм бол бид олон юм ярина тийм ээ. Одоо бидний хамгийн хэцүү үе ирж байгаа шиг байна. Монголчуудын юм тийм үндэсний хувьд яг Монгол гэдэг угсаатан оршин тогтнохоо хувьд сорилт уу яг бидний үед яг бидний үед одоо бид нар болон бидний дараагийн үеийг их хүнд сорилтын үе ярьж байгаа болоо гэж бодож байгаа яг би бол муу амал талдаас ярьж байгаа юм биш ягаад тэгэхээр би сайн бидний яриад байгаа тэр иргэншлийн хоорондын зөрчил вэ штэ нэг нэг нэгэ орших уу эсвэл үгүй хийх үү хамт орших уу эсвэл одоо уусгах үгүй болох уу гэсэн юм өндөр яваад штэ бид нар Тэгэд бидэрт бол би бодогдгийн зүгээр төвчүүний хувьд жишээ бол байж гинэ. Өмнө зүгт оршиж байгаа суурын иргэншилтэй бид нар ингээд ижилсээд явбал ямар байх вэ гэдгийг манай одоо өвөрлөгч нар сайхан харуулж байгаа. Бэлчээр ямалаач хоо тэнд байхгүй болж байгаа. Тэ? Хашаалсан. Тэ. Одоо бид нар чинь пермер гэж яриад байж штэ, тэ? Жишээлбэл энэ ахуйга дагаад Монгол хүний Монголын нүүдлийн аж ахуй бэлчээр тохирсон энэ хөдөө аж ахуйг одоо монголчууд фермер шилжүүлвэл Монгол байхгүй бол фермер чинь бизнес шүү дээ. Аа Монголын мал аж ахуй бизнес биш. Иргэншил байхгүй. Өөр шал ондоо. За хойд зүгт байгаа одоо манай Монголын ард түмэн хойд зүгийн одоо иргэншилтэд зөвхөцүүл ямар байхав гэдгийг манай Бориотын ард түмэн харуулж байгаа. Жишээнүүд байна. Тийм жишээ. За ер нь бол бидний яриа бол заавал тэр Монголын нүүдэлчин хэвээр байх ёстой гэдэг яриа биш гэдгийг одоо үзэгчид бол ойлгож байгаа. Ер нь ямар ямар үнэтэй зүйлүүдээ авч үлдвэл нэг удаан хугацаанд тисэх юм уу эсвэл зэрэгцүүлээд ингээ аваад явах боломж байна гэж харж ийнэ судлаачаа. Юуны өмнө хөлийг би дурдлаа хоёр дахь соёл юм аа. Соёл. Энэ нүүдлийн соёл иргэншил гэдэг юм бол бидний ахуй амьдралтай холбоотой байх ёстой. А ер нь бол түүхийг хянаж байгаа юм бол бас ирээдүй хянадаг гэж нүг байгаа. Түүхэ зөв хянах асуудал байна. Тийм учраас түүх маань өөрөө их чухал юм аа. Түүхэ цаавал судлах хэрэгтэй юм аа гэж ийм л гурван зүйлийг би хэлэх гээд байгаа. Хэл, соёл, түүх гурав. За тэн дээр нэмээд хөтлөгч миний нэг санал хэлмээр байгаа. Өнгөрснийг сайн мэддэг хүн хамгийн сайн ярээдэж үзэлтэн буюу тийм зөвтгөлтэн байдаг гэсэн үг юм. Түүх осрогдсон зүйл биш. Түүх бол өөрөө илүү боловсролтон бүгэд илүү одоо үндэсний эсвэл нийгмийн зөвтгөлтөн хүний одоо боловсролын үндсэн шинж байдаг юм шүү гэж хэлмээр санагдаж байгаа юм. Энэ бол миний үг биш. Мэргэдэг хэлсэн үг юм. Бидний ихээс илүүтэй одоо бид нар ч энэ барууны гэж их хараад байгаа шүү дээ. Тэгээ барууны судлаач шүтэн бишрээл тийм ээ. Шүтэн биширч юм. Тэгсэн Каролин Хэмбри Дэвид Снит нар 2010 оны үеэр 10 оны үеэр нүүдлэх ёсон эцэслэхүү гэдэг эцэслэх үе тийм том судалгаа хийсэн гэсэн. Энэ хүмүүс халимгаар ороод судалгаа хийгээд Казахстан руу ороод, Бурят руу ороод, Монгол улсаар ороод, Өвөр Монгол руу ороод Шинжаанд руу явсан. Өөрөөр хэлбэл нүүдлийн мал аж ахуй байсан үе байгаа газруудыг энэ газруудаар л явсан судалгаа хийсэн. Тэгэд энэ хүмүүс бол хэлэхдээ яг төгс нүүдлийн мал аж ахуй гэдэг юмыг Монгол улс өнөөдөр аваад үлдчихэв. Энэ Монгол улсад ганцаараа одоо энэ ганцхан энэ улсад нүүдлийн мал аж ахуй гэдэг юм оршин тогтнож байна. Тэгвэл цаашдаа энэ улс хэрэгжээ энэ нүүдлийн мал аж ахуйгаа орхиод фермерчсэн аж ахуй руу ороод фермержээ тэгээд тэр уул уурхай бэлчээр энэ аваад юм уу үйлдвэржүүлээд ингээд аялах юм бол үндсэндээ тэр хүн хэлж штэ. Энэ улс нөгөө нүүдлийн голомт нь биш болно. Юу ч байхгүй. Бэлчээр энэ нүүдлийн соёлын арал Өөрөөр хэлбэл дэлхий дээр сүүлчийн сонгодог нүүдэлчдийн одоо арал бол Монгол юм аа гэсэн санаа гарлаа. Тэр санааг хэлсэн. Хэрвээ одоо орчин үеийн шинжлэх ухааны техник, технологийн ололттой ололтыг ашиглаад ингээд цааш нь авчивбал энэ нүүдлийн мал аж ахуйд ирээдүй байна. Энэ бол цаашаа ч хөгжөө явах боломжтой юм байна гэж.
боломжтой дэвшилт дарга байна. Энэ бол байгальтайгаа хамгийн сайн дасан цогцсон байгальтай хор нөлөөгүй ийм экологийн цэвэр аж ахуй байна гэдэг юм. Хүн төрөлхтөө яг Алдаган багийн хэлж байгаагаар Монгол руу анхаарах хамгийн анх том юм чи энэ л байгаа. Энэ л шүү. Цэвэр хүнс. Одоо миний хувь зүгээр бодход бол бид яг энэ нүүдлийн хэрэгжлэл ихтэй төвшөнд үнэлэх. Яг иргэншлийн үндэс гэдгээрээ тэр Монголын нүүдлийг авч байгаа үлдэх. Тэнд Монголын амин сүнс байгаа шүү гэдгийг л ойлгох хэрэгтэй болж байна. Манай соёл иргэншлийн Монгол үндэсний одоо ирээдүй бол энэ малчит энэ соёл иргэншлийн холбоотой. Тэдний хувь заяа шууд холбоотой юм байна. Бид нэрийг энэ одоо зүйлээс нь таслаад хайчих юм бол үндэс язгуураас нь таслаад хайчвал бид нар Бээжингийн юм уу Сөүлийн годамжинд явж байгаа залуучуудтай ялгаагүй бол ямар ч ялгаагүй бол ялгаагүй бол өөр юм шиг Азийн л нэг одоо байдаг л нэг хот болж хөрнө Улаанбаатар бол тийм. Тэгэхээр энэ бол их нарийн нандин юм байна. Энд одоо бас төрийн бодлого манай арт түмний ерөөсө бодол санаа бол бас энд төвлөрч явах хэрэгтэй байна л гэж би ойлгодог. Бид нар энэ нүүдлийн соёл иргэншил гэдгийг энэ ярьсаар өнөөдрийг болтол манай ахмад эрдэмтэн судлаачдаас ихсүүлээд ярьсаар бод энэ бол дэлхийд ямар нэг хэмжээгээр хүлэн зөвшөөрөгдөж байна. Өнөөдөр бол хүлэн зөвшөөрөгдөж байна. Энэ бол нүүдлийн соёл иргэншил. Нүүдлийн мал аж ахуй гэдэг юм оршин тогтнож ирсэн өөрийн өргөмц хөгжлийн үе шатыг давсан гэдэг. Гэхдээ энэ дээр бид залуу үед одоо өнөөдрийн өсч үндэж байгаа энэ 10 дугаарын дунд сургуулаа төгсөж байгаа их сургууль төгсөж байгаа энэ хүмүүст монголчуудын дэлхийн соёлын хөгжилд оруулсан хувь нэмэр гэдэг талаас нь үнцнийг ойлгох хэрэгтэй. Европоос өнөөдөр бид нар йогурт гэдэг зүйлийг шүтэж авчирж байна тийм үү? Худалдаж авчирж байна. Гураас явж байна. Тийм. Гураас уу явж байна. Шүдний сойж наацах надж байгаа ч тийм. Гэтэл тэр шүдний сойж гэдэг юм чинь одоо манай төр бүтгэл энэ археологчд гаргаад ирсэн 3 4 явж штэ шүдний сойж тийм үү? Хүн нэг үе нь бог малын хавргыг тийм ээ шүдний сойж тийм. Бог малын хавргыг ойрхон ойрхон цолж байгаа гадууны хайлгас хийгээд тэгээд нөгөөг нь нааж байгаа гэдэг гайхалтай сайхан шүдний сойж хийчихсэн байл. Бид 2000 жил гэж ярий. Өмнөөс шүдний сойжтой байсан хүмүүс шүү. Савхтаа байсан. Халбах савхтаага явж ирсэн хүмүүс шүү. Бид Дэлхийн Европ Парис тийм ээ 19-р зуунд Парисын хурц загвар зохион бүтээгч эмэгтэй хувьсгал хийсэн шүү дээ. Годомжинд өмдөттэй гарч ирсэн. FIFA болж ирсэн. Одоо яндалсан өндөг мөндгөөр шидүүлээ дуусчихсан. Тэр хүн тэгтээ маш том хувьсгал хийсэн. Нэг том алах юм биш. Өмдөттэй болсон. Эмэгтэй хүн өмд өмсөд гараад. Гэтэл хөөрхий тэр бүдүүлэг гэжсэн нүүдэлчид аль тэр хүн нүг өмдөттэй өгсөн шүү. Өмд өмдөгсөн. Өмсөө явж. Талбуур өмд. Магадгүй гаргаж ирсэн байж болно. Өнөөдрийн дүүжин гэж яриад байгаа залуучуудын солонгосоо савж ирсэн юм уу анаас юм. Годамжаар өмсөд гүгэдэг байгаа. За тэгээ хоороос уу яагурт хоёр гээл ингээл тийм ээ. Нүүдэлчд бол зөвхөн бас нурааж яваагүй шүү дээ. Дандаа босгож ийсэн. Босгож ийсэн хүмүүс. Одоо бий болгож ийсэн. Нүүдэлчин монголчууд чинь хойд энэ Орос гэдэг улсыг бий болгоцсон. Үндэснийг нь нэгтгэв юм уу. Том одоогийн импери бий болгоход нь тусалсан. Өнөөгийн энэ бүгд найрамдах хятад ард улс гэдэг үндсийг тавьж өгсөн. Бүгдийг нэгтгээд. Хятад чинь үндсэндээ одоогийн газар нутгийн хавараг 1/4 дээр л амьдардаг байсан үндс нутгатал улс шүү дээ. Гэтэл өнөөдөр энэ том хятадыг Монгол гэдэг үндэстэн бид бий болгож өгсөн. Дээр нь энэ өмнөд төршөдөө тэр Бээжин гэдэг асар том хотыг өнөөгийнх нь нийслэлийг байгуулад өгсөн. Барьж байгуулад өгсөн гэж басуу. За энэ соёлын хөв бол асар их ярина. Энэ мэдээгээр яриад байх юм бол монголчууд одоогийн төвчнөөс итгэх аргагүй ийм их одоо гайхалтай олон зүйлсийг одоо түгээсэн хэрнээ тийм онцгой давтагдчихгүй зүйлийн эзэн юм аа гэдэг ийм юм гарч байна. Тэгвэл зэрэг үзэгчд та бүхэнд одоо ингээд нэвтрүүлэг маань өндөрлөж байгаа. Дэлхийн бэлчээрийн нүүдэлчдийн сүүлчийн сонгодог орн зай арал болсон энэ нутаг дээр сүүлчийн эзэн болж өвлөгч нь болж одоо сууж байгаа энэ цөөхөн монголчууд бол хүндрэлтний түүхийн нүүдэлч иргэншлийн сүүлчийн одоо ганц одоо илэрхийлэл болж байгаа энэгээр одоо их гайхалтай юм. Тэм учраас үзэгчд та бүхнийг ихэвчлэн одоо Монгол угсаагаар бултай Монголоо дээдлдэг ийм үзэлтэй бол нүүдэлчдийн үнд зүйлсийг түүхийг чухал зүйлсийг ойлгох хэмжээнд одоо боловсраасаа тэрэнд зэрэг сэтгэлтэй байж үг дээдсээ дээдлж ингэж байгаасаа гэж ингэж бодож байна. Ингэхийн тулд бид нэр одоо малчтай мөчөөрхөх биш. Малчтыг одоо татвараар гэдэг юм уу элдв зуднаас болоод биднээс хөнгөлж гээд тэднээс татвар авах гэж бодох биш.
мянган мянган жилийн турш энэ үндэстний хүнсний аюулгүй байдлыг оршин тогтнохын үндсэнийг хадгалж ирсэн хүмүүс гэж ойлгоо сая гэж хүсэж байна. Монголынхон үндэснийг мэдрэх төвшөнд өөрсдөө боловсраад дэлхийн ертөнциг бас адилхан хамтдаа тээж явах. Ингэж одоо бид нар бодож байна. Энэ мэрэгдийн үгнээс одоо будаа идэж хэлж байгаа маань энэ та бүхэнд баярлалаа.